Zase met sana dışçıda inüç çimi tabukunda. Zaman bana bambur tüyü gibi man kebli soğuyu man ruh tüyü gönü adan mini kartı ben. Zaydı da ongolda cüdüsgü. Yen ol yag bitu nalsta yırcıga. Yen hü bütek tüm man. Tüm bol ta ürüs ongolda nüsüginik. Ziya ongolda çarçıgay. Zayn tutur yu yu vayn vay kihir. Yen ol tani garay ablıq ben. Yen ik tamşı yazıgın tüyü Энэ мөн таны гараа авлага. Энд дээр таны бүх юм бичээс байгаа. Монголоор тайлбар болго монголоор бичсэн болохоор асуудалгүй. Хүн болгонд ойлгомжтой байгаа. Зя. Энэ доктор ерөөсөө ингэдэг үндсэн хитгэл юм байгаа. Энэ бол native mount cable тийм ээ. Энэ бол үндсэн тэжээл ах залгуур маань. Энэ бол HDMI cable маань байна. За, энэ бол үндсэн router маань тийм ээ. Та бүхэн харж байгаа. Bumper TV гэсэн. Энэ нэг жижиг юм хар юм харж байгаа та бүхэн. Энэ нэг бол салгаа авч бол энэ бол зүгээр wifi татах зориулалтаа хийгдсэн юм байгаа. Хэрвээ таны wifi чинь router нь хол суугдж байгаа бол wifi энэгээр татч болно. А хэрвээ router чинь ойрхон байвал кабелаараа татч болно. Энэ бол илүү найдвартай гэсэн үг. Хурдны тал дээр бол зя. За одоо хэдүүлээ зургатандаа залгаа үтцгээе тийм ээ. Зургатаа л унтраас даага одоо юм байна. За энэхүү айлын манд router бол яг нэти цацдаг юу болохоор энэ доороо байна. Яг зургатныхаа доор. Тийм болохоор хэдүүлээ кабелаар залгаж өнөөдөр та бүхэнд үзүүлээ. Тэгээ энэ хүү та бүхэн яг миний хийж байгаа дараалалар дараа нь өөрсдөө гэртээ хийхэд илүү ойлгомжтой болох байх. За энэ арталт нь гурван төрлийн нөхөө юм тийм ээ. Голынхт нь HDMI залгана. За ингээд хажуутал нь жижигхэн power гэсэн юунд нөхөнд нь үндсэн тэжээл орчлоо. За native mount cable энэ арталт нь. За ингээл ерөөсөө үнц юм болоо. Ийм л гурван залгуур очирно. За одоо бүгээр залгацгаая. За нэтийнхээ рутерээр арталтан зөндөө олон нөхө байгаа шүү дээ. Дайлын сонгож олно. Энэ бол ямар ч асуудалгүй. За HDMI зургатанда залгая. Тэжээл авах юугаа кабела хэрвээ таны зурагт USB оролт байхгүй бол та USB-ний уртл тусад нь утасныхаа USB-ний уртл гэсэн үг шүү дээ ерөөсөө энэ байгаа та бүхэн мэдж байгаах үнэхээр зургт нь ч байхгүй бол энийг бол зүгээр л тогн залгах чинь утасныхаа юуны уртлыг хийж байгаа л тогндоо залгах чинь тэгээл асуудалгүй яагаад энийг ингэж зургт нь залгахаар хийсэн бэ гэхээр зургт асахад энэхүү төхөөрөмж маань өөрөө асна зургт унтраад энэхүү төхөөрөмж маань өөрөө унтарнаа илүү үйлдэл хийхгүй гэсэн үг байхгүй юу энэгээрээ давуу талтай байгаа зя За энэ төлөө зургтаа сая. За зургт маань наслаа. Тэгвэл гут дараа нь удирлынхаа source гэсэн title тагаа төчлөрөн дээр дарна. Тэгвэл гут аль HDMI-д холбосноо та өөрөө мэдж байгаа шүү дээ. Хэдүүлээ сая HDMI хоёрт холбосон тийм ээ? Окей. За ингээд Bumper TV маань ороод ирлээ. За одоогийн байдлаар энд Bumper TV гэчээд энэ доор нь ямар ч бичиг гарч ийгөө одоо гараад ирлээ харсан та. Энэ 17 channel-аас 17 сувгийг гарч ирсэн л бол таны зурагт таны бомбар кабелийн юм телевиз нэттэй холбогдсон гэсэн үг. Энэ нөхцөлд та киногоо үзэх зурагтаа үзэх боломжтой. Тэрнээс биш таны нэт холбогдоогүй гэсэн учраас болохоор та нэтэд дахин шалгаж үзээрэй. Хэрвээ та кабелаар холбоогүй бол бомбар телевигээ power дээр очиод доошо сум гараад ирж байгаа цинкэр. Тэнгуут нь доошо гэсэн төвчлөр дадарна. Ерөөсөө таны та удирдлагын Дээшээ доошо баруун зүүн гэсэн энэхүү дөрвөн төвчлөөр болон тэрний гол дагаа окей. Доор нь exit гэсэн энэ таван төвчлөрийг 6 төвчлөрийг та ашиглан гэсэн. Аа тэгээд дуугаа чангалдаг нэмч хасаар энэгээр хасчих. За wifi дээр очиод окей дараад голын хот дээр дараад орчин. Тэнгууд доошо system networks connections гэдэг сонголтууд гараад ирнэ. Тэн дээр нь connection дээр очиод тэнгууд таны нэтийн код энэ дээр гараад ирнэ. Та нэтлөгөө орвол окей дараад кодоо хийгээл таны нэт wifi-аар холбогдоно. Ийм ойлгомжтой байгаа. За тэгээ буцаад энэсээ гараад. За хэдүүлээ одоо зургтаа үзье. Bumper TV дээр очлоо. Окей дарлаа. За ингээд сувгууд мал гараад ирлээ тийм ээ. За эхний сувг үндэсний телевиз ээ. За үндэсний телевиз дээр очоод окей нэг дарчин. Голынхоо бүөр хийх штэ тийм ээ. Тэгвэл хажуудалд нь жижигэр нэг гараад ирж байгаа. Хажуудалд нь бүх сувг нь дараалтаага Дахиад окей дээр нэг дарчин гот дэлгэсэн томрлоо. За одоо та бүхэнд яг ойлгомжтойгоор хэлж өгье. Үндсэн телевиз дээр цаг нь гарч ийн тийм ээ? Энд дээр 20:08 гэж байна. Одоо шивэдэд хэдэн цаг болж байгаа вэ?
20.08. Яг таарж байна тийм ээ. Тэгэхээр энэ цагийн зөрүү гээд байгаа юм маань энэ байгаамаа. Энийг та бүхэн сайн ойлгоорой. Зя. Одоо хэдүүлээ суугаадаа сольж үзье. Буцаад exit гэсэн төрлөөр удирдлагынхаа exit дээр дарлаа. Буцаад жижиг гэрчэн. Хажууданд бүх юм гард ирлээ. За доошо дарлаад MBS Монгол HT. Зя. Зя Монгол HT дээр хуулун гарч байна. Салангсы нэвтрүүлэг. Үнэхээр гоё гарч байгаа та бүхэн харж байгаа. Зя. Нэг буцъя. Тэгэлээ UBS дээр авчи. Зя. UBS дээр маань ялгаагүй цаг маань гарч байгаа тэрлээ ор тийм ээ. Та бүхэн харж байгаа. Зя. Та сувгаа мөн хэрвээ таних Samsung зурагтал та үндсэн сувг солих төвчлөр дээр дараа сувгаа сольж болно. Ямар ч ялгаа байхгүй. За ингээс сольчихно тийм ээ. За ерөнхийдөө нэг иймэрхүү. А тэрнээс гадна бас нэг хэлэх юм юу байгаа вэ гэхээр зарим хүмүүс Apple TV дээр байдаг ихэнх аппликейшнуд энэ дээр маань суурилсан байгаа. Тэрийг маань хүмүүс яг хаанагаг нь ойлгоогүй мэдээгүй лээ. Асуултууд маань. Тэгэхээр юу вэ гэхээр энэ доор дэлгэцийн доор та бүхэн харж байгаа. Энд YouTube, Vimeo гэж гараад ирж байна те. Хүмүүс энэ хоёрыг л байна өөр аппликейшн байхгүй байна гэж ойлгосон. А тэгвэл Video Apps гэд энэ 3 дахь. Энэ дээр дараад окей дарлаа. Тэгээд гол ерөөс энэ дээр гараад ирж байна. Бүх юм маань ABC Family, CBSN, News гэд бүх нэг Apple TV дээр байдаг сувгууд маань энэ дээр байгаа. За хэдүүл энэ дотроос нэгэн сувгийг сонгоод үзье. Нада The Wall Street Journal Live гэдэг энэ байна. Travel Channels. За хэдүүл энэ Travel Channels-ыг орж үзье тийм ээ. За тийм гот энд хоолны нэвтрүүлэг байна. Advisory Foods гэдэг. За ийш оръё. За энэ хаагур хаагур явсан байна. За хэдүүлээ Seoul South Korea-д юу идэж уусныг нь харцгаая. On this bizarre foods. Food with feeling. It's a jailbreak. За. They're stinky. Ингээд гарч байна да. Энэ залуу бол дэлхийд бол танигдсан байгаа шүү дээ. Ингээд хоол идэж маш сонирхолтой юм идгээрээ. За, ерөнхийдөө энийг авцсан бахад янз бүрийн кабел, мэйблний юм бол ерөөсөй хэрэггүй гэсэн үг. Таны үзэх дуртай бүхэл юм энэ дээр байгаа. Тэгэл та Viaplay ч юм уу бусад юуныхаа мөнгөийг төлөөл. Ямар ч ялгаагүй Apple TV дээр та мөнгө төлж үзэх юм аа. Энд дээр ялгаагүй мөнгө төлөөл. Үндсэн бусад үзхийг хүссэн сувгуудаа энэ дээр үзчих юм аа. Тэгэд хамгийн гол давуу тал маань Монгол сувгаа цагийн зөрөөгөө оройн 8 цагт оройн 8 цаг ийм юм үзцгээ. За, тэгэд та бүхэн сайн харсан бах намайг яаж хийснийг яг энэ дараалалар дагаж хийгээрээ. Одоо нөгөө үндсэн хичээл маань зургатанд залгаатай байгаа болохоор би зургатыг унтраахад өөрө энэ төгөөрөмж маань өөрө автоматар унтарнаа. Тийм болохоор танд илүү хөдөлгөөн илүү юм хэрэггүй гэсэн. За, тэгээ та бүхэн энэ хүү төгөөрөмжийг худалдаж авч гэртээ тавьж Монгол сувгаа үзмээр агаал доорх утасны дугаараа холбогдож захиалах боломжтой. Өөр хотод амьдарч байгаа өөр тусганд байгаа улсууд бас боломжтой. Энийг ерөөсөө постаар явуулчихна. За, анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.